хийсэн. Тэгээд манай ангиас авсан доор төсөлтөөс хөшөөчлөө. Тэгээд сэтгэл хангалуун ажиллаж байна. Би бол энэ хотоос ирчээ. Яг ямар ч юм шиг авахтай юм гэж ингэж явсан. Бидний хүмүүс сайн. А дээрээсээ болоод энэ бас бибиний тийм ч үгүйс манай багш нар тийм ээ. Энэ хүмүүс бас зайлшгүй сургалтын хэрэгтэй болох шаардлагатай. Ийм хоёр төрлийн засаг авч үзье. Тэгээ бидний одоо энэ сайн яваа таарын бүрийн ер нь бол төс шин хаар сайхан хүмүүс хэлдэг. Дараа нь хийх үний одоо төсөсөн шинэ нэг сайн явдаг. Багшийн амьд яг энэ хайрыг өргөлч гэдэг шүү гэдэг. Сайн хэлдэг. Тэгээ таарын бас энэ хаар төс шин хэлж байгаа юм шиг. Ноо сайн. Yeah, right, thanks.